Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах 105 жилийн хойд зориулсан H2 цингээд нэвтрүүлгийг хэлж байна. За тэгэхээр өнөөдөр бол манай салбар салбартаа амжилттай яваа бүсгүйчүүдийг бас H2-тэй хамт бас нэвтрүүлэгтээ өрн оролцуулж байна. Та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэндийг хүргэе. За миний ээжийг Хам сүрэнгийн Алтан цэцэг гэдэг. Хуваараа бизнес эрхэлдэг ийм би бол айлын ганц. Урд нь бол ээж нь дийлдэг байсан баг. Одоо бол охиноо ерэн дагж байгаа. Тэ. Тийм, том болгоцсон бас ээжүүд чинь октоодынхаа үгийг бас дагдаг болт юм шүү нөгөө. Юм чи ирээнтэй барантай шүү дээ, тий? Тий, амьдралын зам юм да. Нэг үе ээж дийлж явах дараа үед октоод дийлэх ч юм уу, тий? Тий. Хий гэсэн юмнийхээ ард гарч чаддаг. Тэрний хатлаа өдөр шөнөгүй уухгүй зүтгэж чаддагт нь би бол баярлж явдаг. За, миний ээжийг ганц сүхэн Батсүх гэдэг. Батлан амлах сургуульд ажилладаг. Тэгээ ер нь бол бас их олон жил төрийн байгууллагт ажилласан. Хуульч мэрэгчлэл, тавилч эрхцөөч мэрэгчлэлтэй хүн байгаа. Миний ээжийг Сандгийн Баярццэг гэдэг. За, багш мэрэгчлэлтэй. Одоогоор бол одоо Протек группийн CEO хийдэг. Бид хоёр бол ээж хүү охин ухраас ер нь бол үзэл бодол нийцтэй нэг зүгт харж чаддаг гэж боддог. Тэгээ ер нь баян одоо өдөр тутам болж байгаа юм аа ч гэсэн тийм амьдралд одоо нэг томоохон шийдвэрлэх тийм зүйл гарахад баян ээжтэйгээ ер нь зөвлөлддөг. Тэгээ битэрийн санаа бол яг манай ээж мань хийсэнтэй нэгэн зүгт байж чаддгаа гэж. За, миний ээжийг дамдын цэвэн овогтой очир бүрөө гэдэг. Их хүн чинь одоо өөрийнхөө төлөөл баян явдаг. Яагаад өхөд хүртэл үр харамгүй гэдэг нь дандаа сайн энергиэр битрийг ингээд тэрийг нь тэжээчдэг байхгүй юу? Тэгэхэр нэг ажил үүс бүтэхгүй ч юм уу ямар нэгэн би ингээд сулрах үе нь ээжээсээ тийм нэг үг сонсчоор сэргээ явчихдаг юм. Яг тэрэн шиг л яагаад тэгэж ойлголцоод байдаг юм бэ? Ээжээсээ жоохон адс авъя гэсэн утгаар гэх юм уу та. Ээж хүү хоёрын ариун нэндэн харийг төгсөшгүй химээ ээж бид хоёр нэвтрүүлгийн ээлжид дугаар эхэлж байна. Нэвтрүүлгийн эхэнд ээжүүдээр 20 асуулт бүглүүлж авсан байгаа. 20 асуултаас сонгож огтудаас нь 4 асуултыг асууна. Ингээд ээж охин хоёрын шүтэлцлийн тухайн нэвтрүүлгийг одоо хүргэе. Нэвтрүүлгийн хамтрагч Алтан зүл цэцгийн дэлгүүр. Нэвтрүүлгийн хамтрагч Гранд Мед эмнэлэг. Нэвтрүүлгийн дүрмийг та бүхэн танилцуулъя. За, нэвтрүүлэг эхлэхээс өмнө ээжүүдэрээ 20 асуулт хариулт аваад бөглүүлээ цааш нь тавьчихсан байгаа. За, тэгээд энэ 20 асуултныхаа асуултнаас 4-ыг сонгоод хүүхд өгтүүдээс нь асуулт асууна. Асуулт маань 1-ээс 4 рүү шилжсэн 4 оноотой. Асуулт нь хөнгөнөөс хүнд рүү шилжсэн байх юм. Тэгэхээр нэвтрүүлгийн хамгийн эхний асуултыг хөтлөгч Эрхэм маань одоо огтудаас асуунаа. За, баярлаа. Юуны төрөнд өнөөдрийн нэвтрүүлэлт оролцож байгаа бүсгүйчүүд та бүхэндээ бас баярлаа. Мөн бас амжилт хүсье, нэг сайхан хаал болгох шиг төгөө. За, ингээд нэвтрүүлгийн маань хамгийн эхний асуулт маш амархан асуулт байгаа. Нэг онооны асуулт. Та хизээ анх хөлд орсон бэ гэсэн асуулт байгаа. За, ингээд одноогоос эхлэе гэж бодож байна. Хариултыг авъя. Ямар амар хүнд асуултыг хамгийн дөрөнд байдаг юм бэ? Нэг хүн би санагдахгүй байна уу? Ээжийн ерөнхийдөө яриагаар би их том гарсан. Аа. 4 жил 150 билүү ээжээ. Тэгэд би яг тэрийг нарийн өстө асууж байгаагүй байна. Их халуун үед төржсэн. Тэгэд ерөнхийдөө нэг ой гантай. За. Гэхдээ жоохон гоорд ганц л харсан. За, нэг ой гарантай л хүүхдүүдтэй адилаар дорсон болоо да. За, тэгэхээр ийм байгаа. Бүсгүйчүүдээс бол яг нэг тоочны нэг хариултыг авна. Тэгэхээр ой яг хэдэн сартаа вэ? 1 уу, 2 уу, 3 уу, 4 уу? За, би юу яа? 50-50 байх юм. Ой 1 сартаагаас ой 3 сарын хооронд гэж. Эдинттэй жоохон хол айгүй орой орсон юм шиг байна. Жоохон оройтсан юм шиг санагдав. За, яа дэ? 1 сараас 3 сар. Яг иймэрхүү хариулт бол биш шүү. Яг нэг тооч нь нэг. Ай 2 уу эсвэл 3 уу? Ээжээ. Ай 1 сартай. Ай 1 сартай юу? За. Хариултыг авлаа. За, ингээд ээжээсээ хариултыг сонсъё. Ой хүрээгүй 10 сартай.
Би тэрийгэ сайн мэдчихэж байгаа. Өөрийн юу болохоор. Үгүй ээ, би ч гэсэн айгүй эрт гүйсэн юм байна. За, ер нь өөрөө бол бас хэлж ирсэн тийм. Ер нь би эрт орсон доо гэж ер нь бас өөрөө ярьж ирсэн. Тэгээд би айгүй их том гарсан. Ер нь айгүй манай ээж ярихдаа та нар айгүй хурдан юм юу яж исэн. Одоо ингээд хөлөө олчихж исэн гэж хэжсэн. Тэгээд би хитэн сар гэж ерөөсөө асуугаагүй байсан юм байна. Асууж байхдаа мартсан ч юм уу, жихнийх ажгуур өнгөрөөцсөн ч юм уу. Тэгээд өнгөрсөн. За, одоо бол мэдэж авлаа тий. 10 сар таа мэдэж авлаа. За, ингээд дараач юм шиг болдоо. А питер эж дээр энэ тухайд өдр болох ярьдаг л даа гэж. За, тэгвэл маш аа. Тэгэхдээ ястаа наднатайгаа ижилхэн л одоо бууди да би бол өдрөө даах удаа гаргасан тухай ярьгаач одоо шууд хариулт өгсөн гэж тийм өдрөө эж би хиттэй л байгаа. 4 жил 150 гарч ирсэн би 5 жил төрж ирсэн. Эндээ ч айгүй биш тийм баяртай байдаг гэж чингийн баталгаа болдоо. Тэгээд ээжээ намайгаа ингээд 5 кг эрүүл сарвал төрүүлж өгсөнд баярлалаа. Тэгээд би бол яг ойтойдаа л хөлд орж исэн. Яг ойтой юу? Гэж агүй өөртөө ихтгэлтэй хэлж байгаа биш би ягсаа мэдэхгүй л байна. За, хариултыг авлаа. Нэг ой тий. За, ээж маань юу гэж хариулсан юм бол? Ингээ би тэрийг маш тодхон сандгийн. Энэ бол ой 5 сартай. Тэр нь яг 6 сарын 22-ны өдөр яг нар буцдаг өдөр гинт нэг эмээд сэлбэд эмээгэнд нь очоод ингээд газар тавьсан чинь өөрөө ингээд алхаад явцсан тий ой 5 сартаа да алхаж ийсэн. Тэгээд аав нь хүүе миний охин чинь алхачлаа шүү дээ гээд тэгээд малгай авч малгай тий тэгээд би унаагүй шүү дээ ээж тий унаагүй малгайг аваад шидэхэд шүү дээ унаагүйгээр ингээд зүгээр яваад өгчээсэн тэгээд шууд тэгж хүлд орж исэн. Ингээд манай эхний хоёр оролцогч маань бол харамсалтай бас оноо авч чадсан бэ. Ингээд хоёр хүнд бол бас боломж байна. За, ингээд гэрлэгээс. За, үзник юу л гэж хэлээ да. 11 болоо яах вэ гэжээг. За, юу яа. За, ойтой гэж үтчих. За, ойтой. За, хариултыг авлаа. 2 сар. Ай, 2 сартай. Тийм. Тэгээ ой 3 сартаа дэ бүрэн явдаг болохоор чи нэг Карлсон барьсны зураг байдаг да. Тэр чи яг ингээ. Тэр чи ой 3 сартаа зураг байхгүй юу? За, ингээ дараагийн хөсгүүд мань боломж байна. Шүүдрийн хөвд. Хамаг хөсгөл. Эхний үеийн бас оноог авах боломж. За, би халтартаа төрж исэн. Нөө шпрессний шар аваад хөөрхөн амтан би чинь төрх мөрхө төрөөгүй шүү дээ. Тэгээ халдвартад ганцаархна ээж намайг 26 настайдаа төрүүлж ирсэн. Тэгээд айлын ганц охин би яг анх удаа ээж дээр тэгж ирж ирсэн. Тэгээд яж яах халдвартынх нь хил нь эвдэрхи. Тэгээд тийм, тэгээ эхлээд намайг тавьсан чи би чинь дутуу төрсэн байхгүй юу? Тэгээ эхлээд намайг тавьсан чинь 5 жил гарцсан гэсэн. Гэсэн чи гуй энэ дутуу төрсэн энэ жоох амтан чи яаж 5 жил байх ингээ дахиад тавьсан чинь 3 жил 600 болсон гэсэн. Тэг үгүй наа чи худлаа юм шиг байна гэхдээ дахиад тавьсан чинь 2 жил 200 болсон гэсэн. Тэгээ ээж болохоор ер нь ээжийн багцаагаар бол нэг би нэг 2 хилтэй ч юм уу хил 800 та төрсэн гэдэг нь ээж өөрийнхөө багцаагаар. А тэр эвдэрхийн хил бол 2 жил 200 гэж тэгээ 2 жил 200 гэж бичсэн байт юм билэ. Тэгээд би ер нь жоохон тонио мото хөөхтэйсэн л да. Айгу орой хилд орч айгүй орой хөлд орж исэн гэж мэддэг. Бүр массаж засааж хийлгэж ээжээж хөлд орж исэн юм байлаа. Тэгээд 10 сар нэг ой хагас махс биш хаа би бүр нилэн хоошол орсон гэж сандаг. Ер нь ал нөгөө ээж миний баг насны тухай айгүй их ярьж өгдөг. Тэгтээ яг одоо тэгвэл бүр амархан. Хоёр зааж хоёр ой байна уу? Хоёр ой гарантай байна уу? Тэр хавцаал гэж би бодож байна. За, нэг хариултыг авъя. Хоёр ой. Яг хоёр ой. Хоёр ой. За, тэгвэл ээжээс хариултыг сонсъё. Ээжээ? Миний охин 2 настай та хөлд орж исэн. Тий. Айгу тунямотай. Анх удаа төрөх чирнэ халдвартын эмнэлэгт гав ганцаараа зориглоод хөвтөж охино төрүүлж исэн. Тий. Тийм болохоор 2 настай та хөлд орж исэн. За. За, тэгэхээр шүүдрээ мань бол эхний үеэс нэг онооны асуултанд мань хариулснаар нэг оноог бас авч чадлаа. Тэнд баяр үргэлээ.
Нэвтрүүлгийн хамтрагч Алтан зул цэцгийн дэлгүүр. Нэвтрүүлгийн хамтрагч Гранд Мед эмнэлэг. Ингээд 2 онооны асуултыг та бүхэндээ тавья. За тэгэхээр хамгийн одоо тийм дурсамжтай 3 сарын 8 буюу Мартын эмэгтэйчүүдийн баяраар ээжигээ баярлуулж исэн тэр үеийг санах хэрэгтэй болж байна. Тэгэхээр ээжүүд маань нэг хариултыг бичсэн байгаа. Ээж маань одоо аль 3 сарын 8-нд нь одоо баярлж исэнэ бичсэн юм бол ингээд шүүдрэгс эхлэе гэж бодож байна. Хамгийн анх дурсамжтай сэтгэл тоногцсон анх бол биш шүү. Дурсамжтай. Дурсамжтай. 3 сарын 8-нд хамгийн тийм дурсамжтай ээжигээ баярлуулж исэн үе. За миний хувьд болохоор би яг санжаагаар болохоор жоохон багта цэцэрлэгт багта тэр цэцэг үгжсэн юм болов ээжээ. За тэрийг хэлчихье. Цүнх юм. За наа хариулт ч авлаа. За. За ээжээсээ хариулт авч сонсөө. 2009 онд анх надаа цүнх бэлгэлж исэн хөрөнгөтэй. Мартын 8-наар бэлгэлсэн гэдгээр тий. За ээжиг мань хариулт. Сая уул нь хэлсэн те. Гэхдээ хамгийн гол нь сонголтоо ихтэй бурууг нь сонгочлоо. Харамсалтай байна. За ингээд дараач оролцогч маань. За. Яг нөгөө ажил хийж эхлээ. Ерөнхийдөө нөгөө загварын карьера эхлүүлснээсээ хойш яг өөрийн гэсэн нөгөө орлогыг бий болгож эхэлсэн. Хоригтлуулж эхэлсэн хоригтлыг. Тэгээд тэр бол яг 15 настайгаас эхэлсэн. Тэгээд битээрс тэр би яг мөнгөтэй болчоод нэг цалингаа авчаад тэгээд ээжэд тэр яг эмэг зүйлтний хослол авч өгчөөснийга санаж байна. Тэрийг болов гэж бодож байна. Ямар ч юм хамгийн анхны миний ээжэд өгсөн яг нэг бод юм нэг юу гэдэг эмэгтэйчүүдийн гоёл чимэглэлийн юм зүйл байсан гэж бодож байна. За тэгвэл хариултыг хамтдаа сонсъё. Одоо өөрөө мөнгө орлогоор бий болгосон мөнгөөрөө ээжтэй цирконы битүү циркотой тийм мөнгөн эм бүгж авч зүйл тааж өгчсэн 3 ос. Гэтэ тэр үнэндээ биш гол нь миний үгийн сэтгэл шингэсэнтэй одоо л ээжтэй байгаа шүү дээ. Тэ байгаа харин тийм бид наа. Мөн таарсан харин тийм. За баяр хүрээ. За тэгэхээр хоёр хүний манаас 2 онооны асуултанд хариулснаар 2 оноогоос авч чадчихжээ. Ингээд бас нэвтрүүлгийг бас хошуулж эхэлж байна. Баяр хүргээд байна. За ингээд дараач юмсгүй байна. Би 2004 онд би Монголжонгоо мистер шалгарчсан байхгүй юу? Би авахгүй. Үгүй барин тийм. Ирмүүлчихвэр. Ер нь бол. Тэгээ яг Мартин 8-наар би яажсан байхгүй юу? Мисс болжсан байхгүй юу? Тэгээд тэр миний ээжтэй айгүй гоё тий баярлсан тэр юм болсон байж байна. За тэр 2004 он тий заавлаа. Хариултыг хамтдаа сонсөө. А тий ер нь бол дандаа л гоё гоё бэлгүүд авч өгдөг. Тэр дотроос тэгээд хамгийн сүүлийн тэр бэлгийг би санаад битсэн л дээ сая юм дээрээ. За. За ингээд харамсалтай зөрлөө. За ингээд сүүлийн оролцогч маань одноо. А дээр үеийн юм альбом ингээд ухаж байгаа гэжсэн чинь яг миний тэр хийжсэн багт хийжсэн тийм нэг юм отик ритерхүү юм байдаг штэ тий гар хийцэн тэрийг хадгалсан байсан байхгүй. Тэг би тэрэнд их баярлах баярлж байгаа болов уу гэж би бодчихээн. За яг зөрсөн чи яад. За ингээд хамстай ээжийн хариултыг сонсъё. За би нодин нэг 15 оны одоо 3 сарын 8 юм а. Би гэртээ ерөөсө санаандгүй ээжэлээ. Тэд манай охин чинь юу нөхөртэйгээ хүүхдтэйгээ цэцэг өрөөд ороод ирэхгүй юу том цэцгийн багт аваад. Би одоо юу болж байгаа юм? Миний дүрсүүдээр арай биш байлгүй болоог байх та гэж бодож исэн чи маас тэр өдөр бас их би их сайхан баярлж исэн байхгүй. За харамсалтай нас санаахан авч чадсангүй. Эжтэйгээр цингент нэвтрүүлгийн маань 3 дугаар үе буюу за 3 онооны асуулт маань эхэлж байна. Ингээд бүсгүйчүүдтэй бас амжилт хүсээд нэг сайхан хаал болгох шиг. За асуулт маань бол их тийм хөгжилтэй асуулт байгаа. Тэгэхээр юу вэ гэхээр та бүхний хамгийн тийм өнгөтэй хөгжилтэй үйл явдлуудыг эргэн дуурсах цаг болсон байна. За ингээд болроогоос эхлэе гэж бодож байна. Миний ах Ганжуур гэж хүн байдаг. Тэгээд дэлхийн нарны цирк гэд нөгөө жүжигчин тэгээд багшаар ажилладаг. Тэгээ би хамгийн анх ингээд Америкт очиод ахыхаа тоглолтыг үзсэн л дээ.
Тэгээд ингээд үзээд явжсэн чинь гадуур нь ундаа мундаа попкорн морн эргүүлэл ингээд явжсэн чинь цагтаа нэг хүнийг баривчлал аваа явсан баггүй. Энэ ямар сони ингээд тэгэл ингээд суугаал ингэсэн чинь хөөш ээжээ би ч одоо ингээд бүр нас бид хөрсөн хүн байгаа шүү дээ тий. Хөөш энэ Америкчдтэй амир тэнийг юм аа. Тэнд ингээд тэнийг юм шиг ингээд юм ялэлгч мэлэлгч юм алгаа юмс тий энэ хавар бүр хүмүүсийн попкорн морныг хасгаж масгаад гэсэн чинь тэрийг ингээд гавлаад явлаа гэж нөгөөх нь ингээд явчих. Ээжээ ээж тэр хараа энэ явж гин гэдгсэн ахгүй гэсэн чинь хөөе миний охин энэ зүгээр нь тоглолтынхын нэг хэсэг юм биш үү гэсэн ахгүй шүү. Гүү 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 энэ хүний бүр яг ингээд доороо хийгээд ингэж мингээд байсан гэсэн ахгүй. Тэгсэн чинь за хоёул харж илээ гэсэн чинь тэр яг тоглолтын нэг хэсэг байсан ахгүй. Би тэгээд өөрөөс амар ичээ. Тэгээд юугжил тэгэл тэнд те хүн одоо амар кичнээ ирэх жилөний оронч гэсэн дээ тэгээ явж явах гэж дээ. Тэ намайг манай гэрийнхэн бүгдээрээ шоолаад инээжсэн тэрийг л олоо. Одоо ээж манд битсэн болоо гэж бодож чинь те. За хариултыг сонсъё. Үнэхээр манай гэр бүл Америкт тэр нарны циркийн тоглолтыг үзэж хахад тэр үнэхээр их гоё сэтгэл үлдээхийн хажуугаар нөгөө гэр бүлэрээ тэр хүүгийнхээ тоглолтыг үзээд ээж нь бас хязгааргүй их сэтгэл дүүрэн одоо тэр циркийн манежнт агаарт одоо нисэж явж исэн үе маань санагдж байна. Тэгээ үр хүүхдэрээ бахархдаг шүү, хайртай шүү. Яг зөв хэллээ миний охин. За ингээд одныг явуул. Яана. Йоо, за хөгжилтэй үе гээд ингээ хар яг төрөний гэрлээ дээр хэлж байгаагаар ерөнхийдөө багадаа байсан юмнуудыг л их инээдтэй дурсал дурсамжтай байсан баха. Би бүр ээжиг харахаар үнэстэй. Юу яах юм бэ? За, тэгэд би нэг багадаа нэг алга болж ирсэн. Өдөржингөө алга болж ирсэн. Тэгээ ээж бүр ингээ халааттайгаа өдөржингөө гудамжаар хаагаад тэгээд оройн ингээд цагтаа дээр очиад би тэгсэн чинь цагтаа нь одоо бол алгуулсан байгаа байх л та. Тэгээд тэр тухайн үед ингээд автобуснд унтцсан. Тэгээд байжсэн. Тэнгүүт нэг кондуктор нь цагдаагийн сэргийлэхийн газар авчидсан. Би тэгээд ийм гүзээлцгэнтэй нэг юм 4 5 тал байсан юм шиг. Гүзээлцгэнтэй палаж өмссөн. Тэгээд ерөөс алгуулсан бас нөөч мэдхгүй. Тэгээд ээж би тийм мэдсэн тэгсэн гисэн ингээд яриад байжсэн. А тэр нэг юм байна. А эсвэл манай аав нэг юм жижигхэн юм ногоон юм машинтай байсан. Одоо нэг юм 24 юу нэг тиймэрхүү машин байдаг шүү дээ. 60 нэг лата маадархуу те нэг тийм. Тэгээд тэнд банах ихэс зургуул авахгүй юу. Тэ айгүй олоолаа. Тэгэл тэнд парк марк ангууд бүгд ингээл тийшээгээ чихэл. Би яг голд нь ингээд зогсоогоорой яг ингэж нэг жол. Аа ээж хоёрыг голд ингээд зогсоогоороо таардаг. Тэгэл удаа яваад ингэвэл ингээд унтахгүй тэгэл дохоол яваад тэгээд тэрийг аав ээж хоёр их ярьдаг юм байна. За тэгэл мэдгүй байна. Энэ хоёрын аль нь вэ? За би нэг сүүл. Нөгөө зогсож явдаг хүү эсвэл алга болсноо. Баруун зүүн үүд нь ирвэл. За эсвэл ингэ. Би харж үзээчтэй би ямар ч олоогүй байгаа шүү дээ. Хариултыг чи хоёр хариултыг чи хоёул ингэ авъя. За гэхдээ аль нэг нь зөв байлаа гэж бодвол би 3 онооны талын үг. За тий. Тэгээд за ингэ ээж хариултыг сонс. Оргүйгээс. Бөөнөрийн тэнд явлаараа заавчгүй нөгөө дижиг машинтай болохоор чинь босоо явдаг болохоор наац чи тэгээд яг унтаад явчихдаг дийм л үгтэйс байхгүй юу? Ээ давхлаа заа баяр. Талын биш 3 онооны 2-ын үг гэж бодож чинь. За баяр. За баяр. Ашлангийн тансаг. За ингээд дараач оролцож байна. За за. Цагаан сараар уусан нөө жоохон байхад чи ингээл бүгдээрээ хамтдаа ингээл айл хэсэл аягүй бэлэг цоглуулаад би ээж нэг аягүй том цүнх ингээл бэлдчихдэг. Тэгээл нөгөөтгэндөө ингээл хийгээл бэлэгтээ тэр амар том цүнхтэй бэлэгтээ яваа таксинд үлдээгээ тэгээ гэрлүүг орчихжээсэн баггүй. Тэгээ бид нар дүүнартайгаа нэлээ бид нар бөөнг гуйник болоод тэмчээ чигээ тэгээд аавч хоёр инээдэн болоо шоолж молоо нэг тиймэрхүү юм болж исэн. Эсвэл нөгөө өвлийн өвгөн байдаг гэдэгтэй итгэдэг байсан үеийнхийг бодсон байж магадгүй. Нөгөө бэлэг ингээд артал ширээн дээр бүгдээ тойрч сууж байгаа сандлын тавиур дээр бэлэг тавьчихдаг байсан. Тэгээд бид нэр өвлийн өвгөн ирээд 50 явчлаа гэхэд итгэдэг байсан. Тэгээд ээж аваа хоёр аргаш хараал инээж минэ гэж биддрийг бас ингээд хөөрхөн тэг итгүүлэл аюугаа ингээд уран мөр минь бодоод ингээд байсан үеийг бас санаж байна. За хамгийн сүүлийнх нь л яа дөө. За өвлийн өвгөнд итгэсэн гэсэн тэ. За ингээд хариултыг сонсъё. Миний хүн санаж байна. 38 дугаар сургуульд анх орчоод орчныхаа дараахан дээр урлагийн үзлэгт яваад
амралтын өдөр яах чам гэсэн чинь эдний анги охин урлагийн үйлс бэлтгэж байгаа гэрлээ гоцолтуулж байгаа гэхээр чи чи их дуу муутай хөхтэй гэсэн чинь дуу их ааш муутай. Тэгээд чиний дуулна гэхээр нүдэн багтдгүү. Тэгэхээр араас нь бичилдээ ноччихжээ юм. Оцсон чинь эн чинь учиргүй гоцлоод дуулж идэгин. Ганцаарынгийн согсооц нөгөө багш нь тэгээд би өөдөр яваад орсон чинь чи намайг хараад гаццсан, би ч юм хараад гаццсан. Нөгөө багш нь сандраад байдаг. Нөгөөт нь дуугардаг уу? Тэгээд ангиараа пэрхэл энийгэл нэг юм болж исэн да. Ил магш нэг сайн санаж байгаа. Тэгээ намайг амар нөгөө ээж юм юмд бас оролцуулдаг байсан. Тэгээд дуу шуу муутай бас ингээл нөгөө олонтой ингэж гоё нэгдэж харьцаж чадахгүй байх үе хэл та. Тэгэнгүүт тийч бүр бага ангийн үе хөөхт гэсэн. Тэгээд яг тэр үед л юу байсан намайг бас игийн дурсам шиг ярьжсэн юм байна. Би мартчих. Миний бороо. За харамсалтай ноног авч чадсан би. За ингээд дараач оролцогч маань. Нөгөө имээ галтгооны өрөөнд борцог хийгээд тэгээд имээ борцог хийж агаад нөгөө би имээ дээр очиад гинт яасан мэдэхгүй зэрэг би тэгтээ тэрийг амар сайн санддаг байхгүй. Тэгээд очингуудлаа имээ та юу хий юу та хідэн настай юм гэсэн чи имээ юуг лээ ээжээ 50 таа гэлөө хиддээ 60 таа ч гэлөө 50 таа гэсэн баха. Нэг 50 хиддээ ч гэлөө хэлсэн чи би өө та тэгээ өгдөгвэ гэж хэлсэн чинь юуг нэ чи имээ гэж хэлсэн чинь би шууд тэр чигээрээ том өрөөрө гүйчихэд цанхны тэнд очиад өгтлээ уйлаа суудсан гэсэн чи ээж чи яаж байгаа имээ гэж хэлсэн чинь имээ амар хөгшин зөндөө олон насалчаад тэгээд миний буруу гэ би өөрөө тэрэндээ яагаад ингээ уйлжээсэн тэр үеийг бас айгүй их ярьдаг энэ за имээгийнх болов гэж бодож байна. За тэгвэл хариултыг хамстай авъя. За тий 2 дугаар ангид байж байхдаа миний охин галтгоон сууж ирсэн эмээгээсээ гинтгэн эмээ та хэдэн настай вэ гэсэн юм ин 60 настай гэсэн. Тэгээ та яагаад өөхгүй байгаа юм бэ гэдгэнгүүт нь би яаж байгаа миний хүч эмээгээ өхүүлж гэдгсэн чинь л уйлаад хойдөр өрөө гүйж орж исэн. Тэгээ тэгэхэд бид нар бүгдээрээ инээлдээд яагаад энэ хүүхдийн юм тэгж гинтгэн одоо 60 настай гэхээр их л хөгшин санагдсан юм болоо тэр 2 дугаар ангийн өөхчд 8 настай байгаа шүү дээ. Тэгэд трийг бодож би ээж нь битсэн. За. За ээж охин хоёрын бас бодол санаа нийлэн за бас буруу оногоос авч хадлаа. Хүн болох юм нэх болох болсон. Хүсэл мөрөөдлийн минь дальж игүүр болсон охино гэсэн сэтгэл нь нарам мэт хөөнсөн хүний дээд шүтэн тэнгэр мэт эжийн нар минь ээ. За өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож байгаа ээж нартаа баярлалаа. За ингээд огтуулдаа бас баяр хүргээд амжилт хүсээд нэг алга төсцөөч хөө. За одоо ингээд дөрөвдүгээр үе маань эхэлж байна. Дөрөвдүгээр үе маань 4 оноотой. За тэгэхээр дөрөвдүгээр үе маань асуултыг эрхэ маань бас огтуудаас асуух болно. За ээжүүдийн маань хамгийн их үзэх дуртай олон ингэд кино байгаа. Аа би очлоо. Нэг 25 дээр биш ээ. 25 билээ ээ. Ямар хэцүү юм бэ? Сүүлд нэг намайг сууг сольж явах надад сууг булаацалтаа 25 дээр гарч ирсэн л хаа да. Нэг солонгос нэг тим кино. Ээжээ. За би сууг нь авъя дээ. За болио энэ тэндээс эхлэе. Тэндээс эхлэе. Олон ус эхэлж байгаа. Танда эндээс эхлэе гэж одоо гэрлэгнээ хэлье гэдэг нэ. Хариуст. Ерөнхийдөө айгүйх хоногсон юм би одоо яг сүүлийн кинонууд гэдэг нь мэдэхгүй. Гэхдээ хэд ч давтай ажилласан Жангу. Жангу. Би бас оо. Жангу мэн чи. За тэр байж гараа. Хариултыг авлаа. За ингээд ээжэс нь хариултыг хамтдаа сонсөе. Жангу. За би ер нь солонгос кинол үзэх дуртай. Тэгээ солонгос кино Жангумч үзэн одоо удаа юу би хоёр дээр гарч байгаа. А хэрсүү түүхнүүд гэж солонгос одоон кино байгаа. Тэрийг үзэж байгаа байхгүй юу? Одоо. За. Хэрсүү хүн гинөө. Ээж өвдөх юм бол одоо сүүлд үзэж байгаа киногоо үзсэн байх. Хэрсүү хүн. Яаж мэдвэ ээж минь. За ингээд болроо. За манай ээж бас яг солонгос киног нэг шимтэж үзээд дээдх юм аа. Гэтэ яг нэг ихэлжүүл угаасаа солонгос кино чинь те яг ингээд автаад дараа чи ингээд нь юу гарах бол гэдэг байхгүй юу? А гэтэ бас Монголын олон ангит кино минь бас дуртай шүү дээ. За мэдгүй мэдгүй би ерөөсө 75-аар бууж игэ. 75. Тэр үлцэн 25 хүн яг үлээ.
25-ийн ээж мэдчихэж байгаа гэж. За за ингээд оноо гахгүйгээр ээжийн хариултыг сонсъё. Тэгээ. Банкок хилтний тэр шоронгоос гарсан нэг дайчин эмэгтэй тухайн кино байж тэ тэрийг тий хар тамхи зарчгаад нөгөө хилсээр баригдчихдаг. Тий тэ тэрийг би яг шимтэж үзээд байдаг ч их нэшэ зүгээр санаанд орсон тэр киноны нэрийг л бичсэн. Алдчихээ. Аа алдчихээ. Тэгэхээр өөрөө ч юм бас дуртай кино байсан. Дуртай байхгүй юу тий. Бичсэн мэн тий. За ингээ харамсалтай. За ингээ дараач оролцож байна. За ээж ёстой солонгос кинонд яг гэр бүлэр үзэхдээ нөгөө Джанго Ментриг бол зөндөө үзчихсэн. Орс кино болвол гэж бодож байна. Тэгээд угаасаа ээж өөрөө Орсод Орс сургуулийн тэр яаж ийжсэн учраас Орс кино л үздэг. Тэгээд Алтан гар цанка юм болов уу гэж бодчихин да. За хариултыг авах уу? Алтан гар цанка байх. Угаасаа тэр кинонд ээж бас айгу дуртай. Сүүлд нөгөө аль үзэжлээ гарч ирсэн. Тэгээд энэ ингэдэг кино аахгүй юу гэж надад тайлбарлаж өгч ирсэн байхгүй. Тэгээд цанка л болов уу гэж бодчихин да. За хариултыг сонсъё. Орс кино нь үнэ. Гэхдээ нэг маска нөлөөсөн дург өө тэр чи ээжээ би яаж мэдэх вэ? Тэр их гоё штэ. Би мэдгүй штэ. Тэр их гоё кино байдгийн тэр тэр эмхтэй ямар төвшнөөс ямар төвшөнд хөрөө тэр төвшнийг яаж давн туулу гэдгээр нэг сонирхолтой илэрхийлж гаргасан. Тэр сэнийг олж үзэх хэвээр байна. За би яг ерөөсө бодоод олохгүй байна. Ээжээ а нөгөө нэг хэсэг 25 дээр гараадсан байна. За ялтруу хэлж яхад л. За 25 ээжээ. Ээжээ 25 дээр гараадсан нэг хэд харуулах хэрэггүй байна. Нэг сүулт ээжээ нөгөө. Нөгөө нээ надаа ярьж өгөөдсөн юм а энэ хүүхэн нь эндээ дурлаад ингээд нэг совг булаацалтад үзээдсэн. Би яг энэ нь эндээ хайртай энэ нь ой ухаанаа алдсан ч гэдэг. За тэгвэл тэр саяхны кино. Өгөөдсөн юм а. За саяхны тэр кино хэрвээ байвал оноог нь өгье. Окей. За хариултыг сонсъё. Тэгээ хямартайхан шиг. Үгүй энэ асуултан дээр яг Солонгос долоо ангит кино гэд хэлсэн байсан болохоор анх нөгөө бараг л яхад нөгөө Элсэн цаг гэдэг кино нь Солонгосын олон ангит кино гарч ирсэн болохоор тэрийг үзэл би тэрийг үнэсээ үзэж байгаа. Нэг хоёр ингээд яаж зүгээр яг асуултын хөвд гэх юм бол дуртай сериал кино гэсэн байгаа. Эч цагт надаа ерөөсөө өнөөдөр хүртэл 9 цаг дуртай гэж ерөөсөө ярьж байгаагүй шүү. Ярьж байгаагүй, ярьж байгаагүй. Тий, тийм ярьж байгаагүй мэдрэмжгүй юм битсэн байж тээ. Сүүлд ярьжсэн тэр энэ хайртай дуртай гэ тэрийгэ бичихгүй. Сүүлд тайлбарлаж өгчсэн үү, тий? Тий, та надад тайлбарлаж өгөөл би таны үсийг будаал ээч нэрэ. За. За тэгэхээр ер нь бас айгүй юм код өгөөд байгаа биш манай ээж. Ямар ч юу. Хойрлгүй ээжээ гэж хэл байх. За за дөрөв. За тэгэхээр манай дөрөв бүсгүүчүүд маань дөрөвдүгээр үе дээр маань бас харамсалтай нь хариулж чадаагүй. За тэгэхээр асуулт маань бол одоо ээжүүд маань ямар сериал кино дуртай вэ гэсэн юм асуулт байсан. За тэгэхээр харамсалтай тав хүмүүс хариулж чадсангүй. Ингээд та бүхэнд бас нэг боломж байгаа. Тэр юу вэ гэхээр 5 дугаар үе буюу за даалгавар маань их хэлж байгаа. Ингээд тийм 5 дугаар үе маань 5 оноотой даалгавар. Ингээд та бүхэнд бас амжилт хүсье. Бүгд нэг сайхан хаал болгоо. Нэвтрүүлгийн хамтрагч Алтан зүл цэцгийн дэлгүүр. Нэвтрүүлгийн хамтрагч Гранд Мед эмнэлэг. За манай нэвтрүүлгийн 5 дугаар үе маань эхэлж байна. 5 дугаар үе маань яах вэ гэхээр 5 онооны үе байгаа. Энэ үед маань бүсгүүчүүд маань нэг даалгавар үйлүүлнэ. Энэ даалгавар маань их үрийн холбоо гэсэн нэртэй даалгавар байгаа. За тэгэхээр охтуудынхаа нүдийг боогод дөрвөн ээжийн гарыг энэ дээр тавиулаад тэгээд энэ дундаас өөрийнхөө ээжийн гарыг олж оноо авах юм байнамаа. За тэгэхээр ээжүүдийн маань хувьд гэх юм бол энэ хүн ширээн дээр нэг нэг гараа байрлуулах хэрэгтэй байгаа. За мөн байрлуулж байгаа гар маань ямар нэгэн бөгж, бугуун цаг бүксцүүлүүд авах хэрэгтэй байгаа. Мөн ханцуугаа дэш нь одоо шуух хэрэгтэй байгаа. Ээжүүд маань бол ойлгомжтой тий. Би нэг сонгоё. За итгэлтэй бол болтой авчих. Одоо бол ерөөсөө шууд авна. Ямар ч найраа байхгүй. Яа! Юу юм яг манай дүү битэр ер нь ээжигээ жоох ингэж
нэг ин мухаж мухаж ингээд нэг эргэлэх дуртай байдаг штеп. Манай дүү мөн бол ингээд мөн байрээ тгий ингээ гэдэг нэг жоохон эргээд нэг хүүхэд насрах гэж байгаа юм гэдэг. Тэгэл ингээд жоохон ингээд нэг гэж бацаж мацаал ингээ яхаар заримдаа бас нүүр мүрийг бодож өгдөг. Тийм болохоор би ер нь бол их мэддгий байна. За ээжийн хувьд ямар сэтгэл төрж өв? Сая эргэлзээ явахт нь бас айцтай өв. Айж бас буруу гар барьчихгүй гэж үү сэтгэл зовж л яла. Тэгсэн чи одоо яг миний ээжийнхаа гарыг бариад тохор баярлж ил охин дөө. Дулаахан. Тэгээд угаасаа яг энэ гарын дээр тавиал шүх гээд юм яваалаа гэж тийм. Тэгээд олчлоо. Бүх ээжүүдээс минь сүү үнэртэж байна. А миний ээжээс сэтгэл сүү хоёр цуг үнэртэж байна. Энэ ана. За тэгвэл боошоо вэ. Өөр гар үзэх шаардлагагүй гэж байгаа. За баярлалаа. Хүү холбоо гэдэг чинь ямар ч тохиолдол байж идэг. Эмэгтэй хүн гэдэг утгаараа охин хүүхэд одоо ээжийнхээ гараас юм ярихаар алдаанда гараас барьж ярьдаг л байхгүй юу? Ингээл ээж гэл ингээд ярьдаг. Тийм болохоор олон л гэж ер нь хүүхдүүдээ бодож исэн энэ дөрөв хүүхдийг. За шүүдрээ маань ээжтэйг өнөөдөр бас ялагч болж байна. Баярлалаа. Ялагчтай баяр хүргэе. Аль нь чамаагүй нэг ээж нь ингээл ярьж байхад ингээл бүгднгийнхэн нүдэнд нулимс цэлэг найл ингээд гоё хэрнээ айгүй сонин тийм мэдрэмжтэй юм байлаа. Тэгээд маш гоё нэвтрүүлэгт бас уурж оролцсон танаа Экотелевизийн хамт олонд бас маш их баярлаа гэдэг хэлмээр байна. Тэгээд ээжтэйгээ анх удаага би нэвтрүүлэгт орж ийн. Тэгээд би ээжээсээ бол ер нь ал хамар чих хоёрын дуурайсан гэдэг. Тэгээд миний бас нөгөө баг насны тухай маш их ярьж өгдөг учраас бас өнөөдрийн нэвтрүүлэгт ялагч болж байгаа болов уу гэж бодож байна. А өдий хүртэл бас охно ийм гоё одоо өсгөж хүмүүжүүлж өгсөн тандаа маш их баярлалаа. Тэгээ таны маань гавья маш их байгаа шүү. Тэгээ би бас өөригөө ээжийнхаа буйнаар гэр бүлийнхнийхаа буйнаар бас зөв хүмүүжлтэй гэж боддог. Тэгээд маш гайхалтай хүмүүжүүлж өгсөн ээжтэй баярлалаа. За баярлалаа. Энэ гурван сайхан ээж тэр гурван сайхан охинд тэ бүгдэрэнд нолуулсан эмгтээчүүдийн мартын намны баярын мэндийг хүргэе. За баярлалаа. Хүн болгонд ерөнхийдөө завгүй байсанс ээж рүүгээ ярих зав байдаг л байхгүй. А тэрийг нь бид нар жоохон умартаж мухаглаж жоохон өдөө зэрэгтэй одоо нэг өөр хүний хүчинд нэг өдөө зэрэгтэй болцсон юм шиг жоохон мухагладдаг бах. А тэр болгонд уучлаарай охиныхоо. Ээж минь ерөөс арал миний хаачуд олон жил амьдраарай. За баярлалаа минийхөө. Ээж нар маань амглан байвал бид чинь жаргалтай байдаг. Биднийг амглан сайхан байлгаж яадаг. Үрстэй баярлалаа. Нэг сайхан шүлэг байдаг те. Амьд бурхан бол миний ээж, миний хайжууд зогсож байна. Даа минь миний хайжууд надтайгаа хамт өгтлөөрэй гэж хэлмээр. Зааварлалаа.
дөрөн сайхан хүүхдээ хаан сайн ээж нь байж дандаа үргэлж бидний хаан төшиг толгуур нөмөр нөлөг асар том баяр баясгалан найдвар ихтгэл байдагт ээжтэй маш их баярлаа. Тэгээд ээжээрээ маш их бахархдаг. Ээж их хажууд байгаадаа их бахархдаг. Маш их баярлаа гэж хэлмээр байна. Нулим цаа хүртэл биднээс нууж явдаг ээжийнхээ нуурын ус шиг тунгалаг хайрын дээдлж яваарай. Нуур хүртэл шуудаа хүлэн эзгүүрэхдэг энэ хорвоод нүглийн дундах ганцхан бурхан ээжийгээ хайрлж яваарай. Үрчин таныгаа үүрээд явъя. Нуруундаа биш сэтгэлдээ тэй. Үлдсэн амьдралаа хамт туулъя. Үүрт хамт жаргалтай бай. Дааж маршгүй ачигт нь мартлгүй заавал хариулъя. Дараагийн удаа гэж хойшлуулалгүй ээж таньда очиё. Ээж төрөө зингийн нэвтрүүлгийн маань нэвтрүүлэгт маань өнөөдөр бас салбар салбартаа бас амжилттай яваа бүсгүүчүүд маань бас оролцлоо. За манай нэвтрүүлэг маань уйрал хайраар дүүрэн явлаа. Сүү мэт цагаахан, наран мэт дулаахан сэтгэлтэй, тэнгэр мэт уужим, тэнгис мэт дөлгөөхөн эгэлийн эгэл бурхан ээжийгээ үргэлж хайрлаж яваарай. Ээжтэй бас хайртай гэдгийг бас байн хэлж яваарай. Ингээд дараагийн дугаар үргэлжлээ. Баяртай үргэлжлээ.